хосууд ялгаатай байдлаа олж харах, хүлээн зөвшөөрөх онцлогтой юм. Хосууд та бүхэн энэхүү үйл ажиллагааг туршиж үзээрэй. Энэ хүүл ажиллагааг ингээд хийж яхад эхнэрээ дагаад зургийг ингээд дагаад хийлээ. Тэгэхэд маш хүнд юм байна. Ягаад эхнэр юу зургчихж байгааг бид хоёр хоорондоо ярилцаагүй зөвлөөгүй учраас яг юу зургчихааг мэдэхгүй байсан учраас тэр нуглааг яаж гарах вэ? Араас нь яг ингээд зэрэгцэж явна гэж үгээсээ бүтэдгүй юм байна. Харин би дараа нь өөрөө удирдаад ингээд явчихсан. Эхнэр миний юу хийх гэж байгааг хоорондоо ярилцахгүй учраас эхнэр миний юу хийх гэж байгааг ерөөсөө мэддэггүй. Тэгээд яг ямар дүр зураг гарах вэ гэдэг зүйлийг бол хоорондоо ингэж ярилцаагүй учраас яг ингэж 100% яг нэг нэг нь дагаж чаддгүй юм байна. Энүүгээрээ дамжуулаад харин дараа нь бид хоёр ингэж ярилцаад энэ зургаа ингэж илүү гоё яг амьдралынхаа дүр зургаар ингэж төсөөлөө зурхад бол маш сайхан зураг гарсан. Яагаад гэвэл бид хоёр хоорондоо харилцаж ярилцсны үр дүнд яг иймэрхүү сайхан зураг, сайн зураг гардыг юм байна. Хэрвээ хэн нэгэн амьдралаа удирдах, зохион байгуулах гэж оролдох юм бол харин ар араасаа асуудлууд ямар нэгэн шатраалтаагаар ирдэг юм байна гэдгийг энэхүү тестэн дээрээс бас ойлголоо. Ханаг анги удирдах явсан чинь маш нэг бодлын маш гоё тийм хөгжилтэй ч юм шиг тийм байла. А нэг бодлын бас нөгөө одоо надаас бүр ингээ салчих салангад ячих вэ гэдэг маш ингээ зарим зүйл төр маш ингээ удаан ингээ явж байсан. А харин ханда одоо хөгжлөлтөө өдөрдүүлээд дагаад явсан чинь жоохон хүнд байсан. Яагаад гэдэг гэсэн чинь тийм яах гэдэг юм бэ? Нэг тишээ нэг ишээ гэл маш жоохон хэцүү байла. А харин хоёулаа хамт ингээ дараа нь ярилцаад за энэ нь тэгвэл ямар, энэ нэггүй ямар гэд хамт ингээ ярилцсан чинь маш гоё төхөмтэй, бүр илүү гоё жаргалтай. Одоо энэ дээр бүгд жоохон ингээд зүгээр юм биш үү гэдэг юм байна. Тэгээ эндээс юу харсан гэж гэр бүлийн ингээ харилцааг харлаа. Ягаад гэж хэрэг бид нэр гэр бүлийн одоо эхнэр хоёр хоорондоо ярилцахгүйгээр альва нэгэн асуудал хин нэг нь одоо хийх юм бол дараа нь ямар нэгэн асуудал гардаг юм байна. Тэгээд яг нөгөө яг яах гээд энэ зүйлийг хийсэн гэдэг нь тодорхой биш ингээ би бол тийм байна. Харин хамтаа ярилцаад хэрхэн бол ямар нэгэн асуудал гарсан ч гэсэн хамт хийсэн учраас тэрийг шийдэхэд маш боломж юм байна гэдгийг олж харсан. Тэгээ манай гэр бүлийн хувьд яг энэ зүйлийг ер нь одоо хийгээд бас нэлээд хэдэн жил болж байгаа. Яг юм хамт ярилцах гэдэг зүйлийг тэгээ хүүхдүүдтэйгээ ч гэсэн бас хамтаа ингэж ярилцаж асуудлыг бас шийддэг байгаа. Жижигхан асуудал байсан ч том асуудал байсан ч гэсэн яагаад ярилцаж шийддэг болсон бэ гэсэн чинь ярилцаж шийдэх үед маш олон асуудал гараад тэндээс чи би гэдэг зүйл их гарч ирдэг байсан. Харин ялцаж шийдснээс хойш за юун дээр алдаа хэдүүлээ, юун дээр илүү сайн байсан. Тэгвэл алдсан зүйлээ цаашдаа одоо яаж илүү сайн болох уу гэдэг ч юм уу тийм нэг ийм зүйл маань байсан учраас одоо ямар нэгэн асуудал гарч ирсэн хамт ярилцсан учраас тэмгэж нөгөө нэг уурлаж бухимдах ч юм уу нэг нэгэндээ буруу тохох тэр зүйл байдаг. Юу нэг тэр зүйл маш баг болсон. Тэгэхээр гэр бүл гэдэг бол харилцаан дээр тогтдог шүү. Хүн гэдэг өөрөө бас харилцааны амт гэж хүмүүс хэлдэг. Тэгэхээр ямар шийдвэр гарсан багч байгч вэ? Заавал гэр бүлийнхаа хүнтэй ярилцаж хамтын шийдвэрийг гаргаж агаараа гэдэг. Гэр бүлүүдээс уриалмаар байна. Гэр бүлийн хосууд бибиэндээ цаг ямагт чанартай цагийг гаргаж цаашлаад таны амьдралын ад жаргал болсон үр хүүхдүүдтэйгээ хамтдаа байж бүтээлч цаг мөчүүдийг бүтээгээрэй. Таны амьдралын түүх үргэлжилсээр байна.